Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд Энэтхэгийн эдийн засгийн өсөлт хөгжилт цэцэлтэй дагаад хог хаягдал жүлэмж нэмэгцэн. Үүний улмаас Энэтхэг улс дэлхийн бохир зам онцлогийн тоонд орхоолоод баггүй хугацаа өнгөрч байна. Фатима Парвес хаан Мухаммед хотын ядуусын дүрэгт амьдардаг. Энэ хороолын ойр орхин зайтай байрсан навсархаа байшингуудын иргэн тойронд бохирын ус гоожж тогтсон нь нян үржих таатай нөхцөлийг бүрдүүлдэг. Кани хэлж байгаагаар энэ орчмын оршин суугчид бохирдталтай усыг ундандаа хэрэглэхээс өөр аргагүй байдалд ордог гэнэ. Манай энэ хавд усаар дамждаг халдварт өвчин олон гардгаа гэхдээ л бид энэ бохирдсон усыг уухаас өөр аргагүй шүү дээ. Хаанаас бид цэвэр ус олох вүлээ дээ? Энэ хэсэг бүхэлдээ бохир заван. Би засах газар ч бас энэ хавд асуудалтай. Ядуусын хороолт амьдардаг бидний хувьд олон хүндрэл байдгаа. Эрүүл ахуй ариун цэврийн нөхцөл муугийн улмаас Энэтхэг улснаа жилд олон мянган хүн суулгалтаар насордог. Эмчнэрээ хэлж байгаагаар бохироос олж арьсны болон амьсгалын замын өвчний тохиолдол улам нэмэгдэж байгааг нь. Орсон сүгчлийн дунд арьсны өвчлөл өндөр байна. Түүнээс гадна хуурай ханалаг, мэтийн амьсгалын замын өвчлөл ч нэмэгдэж байна. Орчин үед хүмүүс илүү их өрөвдмөр болжээ. Манайд ирж буй өвчнүүдийн 65% нь хуурай ханалгах шинж тэмдэгтэй байдаг. Гэхдээ тэд өөрсдөө үүний шалтгааныг мэдэхгүй л дээ. Ялангуяа эрүүл ахуйн шаардлага хангаагүй бохир заваа орчин нөхцөл өвчний гол шалтгаан болж байгаа гэдгийг тэд мэдэхгүй. Ойр орчимд тогтсон тогтоолсон шумуул үржих таатай нөхцөлийг бүрдүүлж түүний улмаас олон тооны хүн халуун хумхаа жижигхэн халдварыг авч байгаа юм. Шоколагийн ихнэр сайхан халуун хумхаа тос нь онцлогдсон байна. Тэрээр энэ халдварыг шумуулнаас авчээ. Сарын дотор шоколагийн гэр бүлийн 2 дахь хүн энэ хүү халуун хумхаа тосж байгаа юм. Хэдэн өдрийн өмнө шоколагийн хүн энэ хүү өвчний халдварыг авсан байна. Юун дөрөнд бие засах зориултын газар байхгүй нь хамгийн том асуудал болж байна. Хоёрдугаарт хаасайгүй хогн дарагдсан бас бокрын сувгууд хаагдсан. Эдгээр нь орчны эрүүл ахуйн гол асуудал болж байна. Ерөнхий сайд Нарендра Моди цэвэр цэмцгэр Энэтхэг нэртэй айныг санаачлан эхлүүлээд байгаа. Энэхүү айны хүрээнд Энэтхэгдэх парк, гудамж талбай, нийтийн байшин барилгыг цэвэрлэх юм. Ил задгаа бие засах явдлыг эцэслэхээр нийтийн бие засах газар олноор байгуулах засгийн газрын төлөвлөгөөтэй энэ айн нэгт холбогдож байгаа. Энэтхэг улсна 1.2 тэрбум хүн бие засах зориулалтын газраар хангагдаагүй гэсэн судалгаа байдаг. Уг айнд нийтдээ 10.1 тэрбум орчим Америк доллар шаардлагатай бөгөөд тэлийн хэсгийг нь хувийн хөвшил болон олон улсын тусламжийн агентлагуудаас бүрдүүлэхээр төлөвлөжээ. Судлаачдын хэлж байгаар Дели хотны өдөртөө 8 тонн хог хаягдал ялгарч байдаг. Хог хаягдлыг хотын захад байх хогийн цэгүүдэд бөгнөрүүлдэг, харин хог төгчөд тэндээс дахин ашиглагдах эзэлсийг цуглуулдаг байна. Энэ бол бохир заван бас аюултай ажилч хүлээ. Энэтхэг даяар олон сая хүн энэ анчлыг хийж амьдралаа залгуулдаг. Энэ ажил байгальт ээлгүүн дээр хөдөлмөрийн аюулгүй байдал огт хангагдаагүй гэж хэлж байна. Тэд өдөр бүр их хэмжээний хоронд хордож байдаг юм. Хогийн цэгүүдийг шинээр байгуулах нь асуудлыг шийдэх арга биш гэж байгаль хамгаалагчид хэлж байна. Харин хог хаягдлын үр дүнтэй менежмент явуулсаар энэхүү асуудлыг шийдэх Чинтан Индиа химээх байгаль орчны төрийн бас байгуулгыг үүсгэн байгуулагч Бахарти Чатурведигийн хэлж байгаагаар Энэтхэг улсын хувьд хог хаягдал олныг хамарсан гамшиг гин. Хог бол Энэтхэг тэр дундаа Дели хотын өмнө тулгарч байгаа том гамшиг гэж хэлж болно шүү. Дели хотынхан өдөртөө 8 тонн хог хаягдлыг ялгаргуулж байдаг. Хог хаягдлыг хотын гадны хогийн цэгт хайж болдог нь хөрсний бохирдол түргэж усыг бас бохирдуулж байдаг. Цэвэр усны шугам толбогдоогүй гар насосоор усаа татаж хэрэглэдэг арт иргэд ийхүү бохиртой усыг ундандаа хэрэглэх болдог юм аа. Мөн бид хог хаягдлыг шатаадаг нь хорт утаа ялгаруулж бидний уушгийг хордуулж байдаг. Энэ бүхнийг зогсоохын төлөө олон хүн тэмцсээр байгаа. 55 настай Мухаммед Назир дөрөн хүүхдэд тэжээхийн тулд хог төдөг. Назирын хэлж байгаагаар түүнтэй мөр зэрэгцээ ажилладаг олон хүн янз бүрийн өвчин тусч байгааг нь. Бид хийж буй ажлаасаа болоод байнгын ямар нэгэн өвчин тусч байдаг. Гэхдээ улсынхаа ирээдүй болсон хүүхэд багчуудын эрүүл айлгүй орчинд амьдраасаа гэж би хүсдэг. Тиймээс л би энэ ажлыг хийсээр байгаа юм. Чинтан Индиа байгууллагын судалгаанд дурдсанаар Энэтхэг улс жилдээ 42 сая тонн хог хаягдал гаргадаг байна. 2050 он гэхэд энэ тоо 150 сая тоннд хүрэх юм аа. Хог хаягдлын салбарт голлох үүргийг гүйцэтгэж байгаа хог төгчдөд засгийн газраас анхаарал хандуулах цаг нь болсон гэж Чатурведи хэлж байна. Засгийн газар хог төгчдөд анхаарлаа хандуулах цаг нь болсон. Тэднийг хог хаягдлаа ангилан ялгаж бөөгнүүлэхтэн зориулж зай талбай гаргаж өгч туслах хэрэгтэй. Нэгэнтэл тэд хог дуу амьдралаа залхуулж байгаа. Тийм учраас айл өрх халтан байгууллагуудын хогийг цуглуулсныхан төлөө үйлчлэгээний хурамч авах эрхийг нь тэдэндээ салгахчих хэрэгтэй юм.
Энэтхэг бол 1986 оноос хойш эрүүл ахуй нөхцөлийг сайжруулах хөтөлбөрт нийтдээ 3 тэрбум орчим Америк долларыг зарцуулсан гэж засгийн газрын баримтанд дурдсан байна. Харин Нарендра Моди ерөнхий сайдын албан тушаалд очсон анхны жилээ эрүүл ахуй нөхцөлийг сайжруулж хог хаягдлын асуудлыг шийдвэрлэхэд анхаарлаа хандуулна гэж амлаад үүнд 30 тэрбум орчим Америк долларыг зарцуулахаар төлөвлөж байгаа юм.